За, энэ өдрийн мэндийг хүргэе. Part 7, Wonderful Wizard of Oz. Номыг унших гэж байна. За, тэгээд өдий болтол хамт уншиж чадсан хүмүүстээ бол бас баяр хүргэе. Энэ ерөнхийдөө бол нэг ном уншаад, тэгээд тасралтгүй дараагийнх нь хуудас нь уншаад ард нь гарна гэдэг бол амаргүй. Нэгтээ ерөнхийдөө унших тусмаа амархан болдог. Okay. <clears throat> За, тэгэхээр өнөөдөр юу болж байгаа юм бэ гэхээр өнөөдөр болохоор шинэ найзтай болж байгаа. Шинэ найз маань болохоор Scarecrow буюу мануухай. Мануухай. Okay. Хэрээнүүдийг үргээж явуулдаг мануухай. За, хэдүүлээ энэ хэсгийг үзье. Зэг While Dorothy was looking earnestly into the queer painted face of the Scarecrow, she was surprised to see the one of eyes slowly wink at her. Okay. За, while гэж байна, тийм ээ. Тэгэхээр зуур гэсэн үг. Яг зуур юу болсон бэ гэхээр Дороти болохоор анхааралтайгаар тэр нэг хачин тэр нөгөө будсан тийм царайтай мануухайн нүүр лүү харж байх зуур тэр хоёр нүднийх нь нэг нь ингээ нүдэн ирэмхийг нь харахдаа Дороти гайхсан байна. Тэ, харж байсан чинь энэ нүдээ бьон гэд ирэмсэн байна. She thought she must have been mistaken at first. Okay? For none of the scarecrows in Kansas ever wink. Okay. За, энэ дээр must have been гэвэл тэгснээс гарцаагүй гэсэн утгатай үг. Must have been. За, тэгэхээр тэр анх бодохдоо өөрөө болохоор андуурч харсан байх аа, mistaken, андуурч харсан байх аа гэж анх бодсон. Яагаад гэвэл Канзасын мануухайнуудын ерөөсөө нүдээ ингэж ирэмдэггүй. But presently the figure nodded its head to her in a friendly way. За, харин presently одоо бүр одоо нөгөө нэг мануухай чинь, figure мануухай чинь түүний зүг нөхөрсгөөр толгоогоо дохилоо. За, бүр гайхалтай боллоо, тийм ээ. Then she climbed down from the fence and walked up to it. Okay. За, ингээд Дороти маань болохоор яг энэ үед харах үедээ бол ингээд хашаан дээр бол авираа суучихсан байсан. Тэгээд энийг харангуутаа нөгөөдөг чинь тэ ер нь бол нэг айж сандраагүй хашаанаасаа буугаад энэ лүү ойртож очисон байна. While Toto ran around the pole and barked. Харин энэ зуур нь болохоор Toto маань тэр өндөр модыг тойроод, мануухай өлгөсөн модыг тойроод узаад гүйж байсан байна. "Good day," said the Scarecrow in a rather husky voice. Нэг сөөнх хоолойгоор. Сайхан өдөр байна гээд нэг сөөнх хоолойгоор хэлсэн байна. За, тэгээ энэ хоёрын хооронд ямар яриа өрнөхийг нь одоо үзэцгээе. "Did you speak?" asked the girl in wonder. Okay. Чи дөнгөж сая ярьсан уу гэд гайхаад асуусан чинь. "Certainly," answered Scarecrow. "How do you do?" Мэдээж. Чи сайн уу гэд асуусан чинь. "I'm pretty well, thank you," replied Dorothy politely. "How do you do?" Та сайн байна уу? Би бол маш сайн байна гэсэн чинь. "I'm not feeling well," said the Scarecrow with a smile, "for it's a very tedious thing, tedious being perched up here night and day to scare away crows." Okay. Crow. За, энэ дээр болохоор crow гэж үг маань болох юм бол scarecrow-ийн нэг хэсэг болсон байгаа биз. Crow бол хэрээ. Тэгэхээр энэ хоёр юу гэсэн хэрээг айлгагч. Тэгэхээр Америкт, Англид мануухайг хэрээг айлгагчаар ашигладаг болохоор scarecrow гэж нэрлэдэг. За, scarecrow нь болохоор би ч нэг тийм сайнгүй л байна гэсэн байна. Энэ жоохон инээмсэглээд. Яагаад сайнгүй байгаа юм бэ гэхээр. For it's very tedious being perched up here night and day to scare away crows. Яагаад гэвэл энэ болохоор tedious бол boring гэсэн үг, тийм ээ. Өдөр шөнөгүй хэрээнүүдийг ингэж айлгах гэж энэ өндөр модон дээр ингэж гацах нь бол үнэхээр уйтгартай юм аа. Can't you get down? Asked Dorothy. Чи бууж болдгоо юм уу гэсэн чинь. No, for this pole is stuck up my back. Үгүй ээ, энэ урт мод болохоор миний нуруугаар ингээд гацсан байгаа, нуруугаар холбогдчихсон байгаа. If you will please take away the pole, I shall be greatly obliged to you. За, obliged гэвэл талархах гэсэн үг шүү. Талархах. Тийм ээ. За, хэрвээ чи энэ урт сав модыг аваад өгөх юм бол би чамд маш их талархана шүү гэсэн чинь. Дороти сайхан сэтгэлтэй юм болохоор тийх байх, тийм ээ. Dorothy reached both arms and lifted the figure off the pole. For being stuffed with straw, it was quite light. За. За, Дороти маань болохоор гараа хоёр гараа сунгаад нөгөө нэг мануухайг чинь болохоор модноос нь өргөөд авчлаа. За, off the pole гэвэл модноос нь салгаад авлаа. Яагаад гэвэл сүрлээр чихсэн болохоор маш хөнгөн байлаа. Quite light, маш хөнгөн байлаа. Thank you very much, said the Scarecrow when he had been set down on the ground. I feel like a new man. За. За, тэгээд нөгөө нэг Scarecrow мануухай чинь болохоор маш их баярлалаа гэж хэлсэн. Хэлэх үедээ болохоор тэр газар ингээд тавигдах үедээ бол маш их баярлалаа гэж хэлсэн байна. Би яг л шинэ хүн шиг санагдаж байна. Dorothy was puzzled at this, for it sounded queer to hear a stuffed man speak and see him bow and walk along beside her. За. За, puzzle гэвэл гайхах. Queer гэвэл хачин. Okay. За. Мм. За, Дороти маань бол үнэхээр гайхширсан. Яагаад гэвэл ийм чихмэл хүнийг ярихыг нь сонсох хачин сонсогдож байсан. Мөн түүнийг нь ингэж бөхийгөөд хажуугаар нь ингэж алхахыг нь харах бол хачин байсан байна. Queer байсан. Strange байсан. Okay. Who are you? Asked the Scarecrow when he had stretched himself and yawned. And where are you going? За, энэ дээрээс stretch сунгах, yawn гэвэл эвшээх. Okay. За, тэгээ Scarecrow маань болохоор өөрийгөө нэг сунгаад нэг эвшээснийхаа дараа, за, when гэвэл тэгснийхаа дараа гэсэн үг шүү. Чи хэн бэ? Чи хаашаа явж байгаа юм гэж асуусан. За. За, энэ зэгэнд одоо үзье. My name is Dorothy, said the girl, and I'm going to the Emerald City to ask the Great Oz to send me back to Kansas. За, намайг бол Дороти гэдэг ээ. Би болохоор маргад эрдэнийн хот руу явж байгаа. Очих шалтгаан маань болохоор агуу шидтэн Озтой уулзаж намайг Канзас руу маань эргүүлж явуулахыг асуух гэж байгаа. Where is the Emerald City? He inquired. And who is Oz? За, маргад эрдэнийн хот гэж юу юм? Оз гэж хэн юм гэсэн чинь. Why, you don't you know? She returned in surprise. За, тэр болохоор гайхаад өө чи мэддэггүй юм уу гэсэн чинь. No, indeed. I don't know anything. You see, I'm stuffed, so I have no brains at all, he answered sadly. За, үнэхээр үгүй ээ. Би бүр юу ч мэдэхгүй. Чи хар даа би ингээд чихмэл хүн. Тэгэхээр би ийм тархинууд надад байхгүй гэ тэр гайхалтай гайхаж хэллээ. За, үнэхээр л мэдэхгүй байна л даа. Тархи чинь ганц ширхэг байдгийг мэдэхгүй. Тархинууд олон байдаг гэж боддог юм байна. Oh, said Dorothy, I'm awfully sorry for you. За, үнэхээр. Харамсалтай юм аа. Би чамайг харамсаж байна сонсоод. Do you think, he asked, if I go to the Emerald City with you, that Oz would give me some brains? За, чиний бодлоор би Маргад эрдэнийн хот руу чамтай хамт явбал Оз надад жоохон тархинууд өгөх болов уу гэсэн чинь. I cannot tell, she returned. But you may come with me if you like. If Oz will not give you any brains, you will be no worse off than you are now. За. <clears throat> За, би энэ дээр болохоор эхлээний үсэг үзье. За, үнэхээр би л хэлж чадахгүй юм аа. Гэхдээ чи мэд надтай хамт хүсвэл явж болно. За. Хэрэв Оз чамд ямар ч тархи өгөхгүй юм бол, за, worse off гэвэл болохоор илүү муу гэсэн үг. Окей. Ямар ч тархи өгөхгүй юм бол чи одоо байгаагаасаа дордохгүй шүү дээ. Тэ? Алдах юм байхгүй. Туршаад үзээч гээд Дороти охин бол ингээ сайн санаалж хэлсэн байна. За одоо дараагийн хэсэг нь оръё хэдүүлээ. That's true, said Scarecrow. You see, he continued confidentially, I don't mind my legs and arms and body being stuffed because I cannot get hurt. За, confidentially. За, confidential гэвэл яах нь вэ? Нэгэн нууцаар гэсэн үг, тийм ээ. Тийм ээ. Нууц юм хэлэх үед аминчлан гэж ярьдаг, тийм ээ. Аминчлан хэллээ. Аминчлан гэсэн үг. Чи хар даа гээд аминчилж хэлэхдээ don't mind гэвэл татгалзахгүй. Би хөлөө, гараа, биеэ ингээд чихмэл байгаад бол нэг татгалзахгүй. Яагаад гэвэл би өвдөхгүй юм. Тэ? Ингээд сүрлэн биетэй болохоор би өвдөхгүй. Тэгэхээр би бол сүрлэн биетэй байхдаа чихмэл хүн байхдаа татгалзах юм алга аа. If anyone treads on my toes or sticks pin into me, it doesn't matter, for I can't feel it. За, хэн нэг нь миний хөл дээр гიშгэх, тийм ээ? Хуруун дээр гიშгэх гэсэн үг шүү. Tread on my toes, хуруун дээр гიშгэх. Or sticks pin into me, над руу зүү зоох юм бол энэ юу ч биш. Ерөөсөө би анд тоохгүй. Яагаад гэвэл би энийг мэдрэхгүй шүү дээ. But I don't want people to call me a fool if my head stays stuffed with straw instead of with brains as yours is. How am I ever to know anything? Okay. За, гэхдээ би болохоор хүмүүсийг намайг тэнэг гэж дуудахыг бол хүсэхгүй байна. Тэ? Би өөрийгөө тэнэг гэж дуудуулмааргүй байна. За, миний толгой болохоор тархины оронд тэ чинийх шиг, тийм ээ. Чинийх шиг тархины оронд сүрлээр ингээд дүүрчихсэн бол how am I to know anything? Би яаж юм сурах юм бэ? Яаж юм шинээр мэдэх юм бэ? За, нэг юм зорилготой хүн байна. I understand how you feel, said the little girl, who was truly sorry for him. За, чамайг яаж мэдэрч байгааг чинь би ойлгож байна гээд үнэхээр түүнд болохоор түүний өмнөөс харуулсан охин хэллээ. If you will come with me, I will ask Oz to do all he can for you. Хэрэв чи надтай хамт явах юм бол би Озоос чадах бүхнээ чиний төлөө хийж өгөөч ээ гэж гуйх болно. Thank you, he answered gratefully. Маш их талархаад баярлалаа гэж хэллээ. They walked back to the road. Dorothy helped him over the fence and they started along the path of yellow brick for the Emerald City. За. За, тэгээд тэр хоёр болохоор хоёулаа ингээд замаараа ингээд эргээд яваад эхэллээ. Дороти маань түүнийг хашаан дээгүүр давахад нь туслаад тэгээд тэр хоёр маань болохоор шар тоосон тэр нөгөө Маргад эрдэнийн хот руу явдаг замаар бол яваад эхэллээ. За, энийг харъя. Toto did not like this addition to the party at first. За манай нөгөө нэг. Лаг, тийм ээ, group. Манай хамтлаг гэсэн үг за юу, party бол. За, энэ манай хамтлагт нэмэгдэж байгаа шинэ гишүүнд бол Тото нэг дуртай байсангүй. He smelled around the stuffed man as if he suspected there might be nest of rats in the straw, and he often growled in an unfriendly way at the scarecrow. Okay. За. За, тэгээ яасан бэ гэхээр нэг нь үзье. За, тэгээ тэр болохоор нөө Тото маань, тийм ээ. As if гэвэл юм шиг. За, өмнөх видеонууд дээр тайлбарлаж ирсэн юм шиг. За, тэгэхээр тэр болохоор юу шиг яасан юм бэ гэхээр suspect гэвэл сэжиглэх. Тэгэхээр энэ сүрлэн дотор нь нэг хархны үүр байгаа мэт л түүнийг сэжиглэж байгаа юм шиг тэр нөгөө сүрлэн хүнийг маань тойроод үнэрлээд байсан. Ба тэр болохоор нөгөө мануухай руу чинь нэлээн тийм одоо нөгөө найрсаг бусаар ингээ архирсан байна. Гэсэн тий. Гэсэн чинь Тото. Гэсэн чинь Dorothy. "Don't mind Toto," said Dorothy to her new friend. Тото битгий тоо гээд яасан байна. Шинэ найздаа хэллээ. He never bites. Тэр ерөөсөө ч хазахгүй. "Oh, I'm not afraid," replied the Scarecrow. Үгүй, би энэс ч айхгүй. He can't hurt the straw. Тэр чинь болохоор энэ сүрлийг бол өвтгөж чадахгүй шүү дээ. Do let me carry that basket for you. Okay. Let me гэвэл надаар тэгүүлээч, ингэүүлээч гэсэн үг. Надаар над сагсаа бол бариулаач. I shall not mind it. Би бол дургуутсахгүй. For I cannot get tired. Би ядардаггүй болохоор дургуутсахгүй. I will tell you a secret, he continued as he walked along. За, тэгээд тэр болохоор ингээд явж байхдаа би чамд нэг нууц хэлье. There is only thing in the world I am afraid of. Дэлхий дээр би нэг ганц л айдаг зүйл байдаг. За, айдаг зүйл байдаг. Тэр нь юу юм бол оо? Нэг л айдаг зүйл байдаг. <clears throat> What is that? Asked Dorothy. The Munchkin farmer who made you? Тэр чинь юу юм бэ? Чамайг хийсэн нөгөө Munchkin-ий тариачин уу гэсэн чинь. Юу гэж хариулсан бэ? No, answered Scarecrow. It's a lighted match. Okay. Үгүй ээ. Энэ бол асаасан шүдэнз юм аа гэж хэлсэн байна. За. За, энэ хүрээд дууслаа. Дараагийн видеогоор бид нар бас нэг шинэ дүртэй танилцах байх гэж бодож байна. Энэ удаа бас шинэ найз Scarecrow-тайгоо уулзлаа. Та бүхэн хамт уншсанд баярлалаа. I'll see you guys next time.